Монгол Улсын Их Хурлын гишүүн Бүрүүд Төржиос 2019 оны 12 дугаар сарын 13-ны өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртгийн албантрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хил зэвсэг асуудлыг төсвийн байнгаар 2020 оны 4-р сарын 14-ны өдрийн хуралдаанаар илчлээ. Хууль санаачлагч нь одоогийн мөрдөгдөж байгаа нэмэгдсэн өртгийн албан дотрын тухай хуулиар бараа ажил үйлчлэгчийн борлуулалтын орлогод 10% нэмэгдсэн өртгийн албан дотор ногдуулж байгаа нь иргэд жижиг аж ахуйн нэгжид ихээхэн дарамт учруулж байгаа тул нэмэгдсэн өртгийн албан дотрын хувь хэмжээг 5% болгож бууруулахар хуулийн төслийг босруулжээ. Банк орооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын Их Хурлын гишүүн Батсандан нэмэгдсэн өртгийн албан дотрыг 1% болгон бууруулж буцаа олголтыг 9% болгон нэмэгдүүлэх, татвар төлөлтийн хяналтыг сайжруулах. Энэхүү хуулийн төслийг Улсын Их Хурлын гишүүн оюун дараас өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртгийн албан дотрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтө нэгтгэн хилцэх зүйтэй. Улсын Их Хурлын гишүүн Батнасан нэмэгдсэн өртгийн албан дотрын хувь хэмжээг багасгахыг дэмжиж байгаа ч татвар төлөгчдийг бүртгэлжүүлэх боломжгүй байгааг анхаарч хэлбэршүүлсэн татврын хуулийн төслийг босруулж Улсын Их Хурлаар хилцүүлэх шаардлагатай. Улсын Их Хурлын гишүүн Амар Зяа нэмэгдсэн өртгийн албан дотор нь шууд бус татвар боловч бараа ажил үйлчлэхний үнд нөлөөлдөг тул нэмэгдсэн өртгийн албан дотор төлдөг аж ахуй нэгжийн үйл ажиллагааны борлуулалтын орлогын босхийг 50 сая төгрөг байгаа 300 сая төгрөг болгон нэмэгдүүлэх, коронавирус халдварын цар тахлын үед Улсын Их Хурлын гишүүдээс өргөн мэдүүлсэн татврын хувь хэмжээг бууруулах талбартай хуулийн төслүүдийг дэмжигчин зүйтэй гэсэн саналуудыг гаргасан болно. Нэмэгдсэн өртгийн албан дотрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлцэх асуудлыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь хуулийн төслийг хэлцэх шаардлагагүй гэж үзлээ. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ нэмэгдсэн өртгийн албан дотрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг асуудлаар төсвийн байнгын орооны санал өгнөлтийг хэлцсэн шийдвэр зөхийг таавах хэрэгтэй. Анхаарал тавьсан баярлалаа.